Энэ ерөөсө багасаа нөгөө бүх болно гээл өөрийгөө кодлцсон гэдэг шиг ерөөсө. Тэгвэл та тэр ялгаагүй л. Тий. Намайг ерөөсөө гэл хүүхд ойлгоод энэ ерөөсөө гэл энэ угаасаа бүх олон хүүхд байгаа ингээд өвөө тэгдэг байсан. Тэгэл тэрээс би ерөөсөө л бүх болох юм байна гэсэн ойлголттой. Тэгээ үе хүүхдүүдтэй барилдангууд авчаад тэгээ за би угаасаа бүх өөр барилдаж ер нь Тийм, цаашдаа Монгол хүн чинь амны бэлгээр тий. Дандаа нөгөө тийм миний хүү чинь одоо ингээд өвдөг барьсан ч гэсэн том өвдөгтэй шүү гэл ингээл тий. Тий. Тэгэл ингээл ингээл тэр чинь ингээд хүүхдийн нөгөө далд ухамсарт би нэрээ тийм хүн юм шиг байна гэл. Би Одоо бол тэгэл- би бол боддтой нэ хүүхд байхад одоо энэ гандах гар цохиод аварга энэ дэр юу яагаал. Дээшээ дандаа дээшээ барилдаг том аваргууд. Тэгэл тэднийг ингээл яг юу идэх нөө яг яг ямар үйлдэл хийх нөө гэж бүгдийг ингээд баян ажиглчихна.